Өдрийн мэнд тоогийн толгой сайд хөдөлмөрийн ахтамаас мэдчилтэй нь манай байгууллагын уламжлалт болон хэвлэл ажлын хэлцүүлэг бичлэг хэлж байна. Эхний удаагийн бичлэгээр Токио хотын одоо дөрөвт байрлалтай онгоцны буудлын ажилтан бөгөөд нийтдээ 15 хүн сонгож суралцаж байна гэсэн байгаа. Ажлын цагийн хувьд өгсөн хуваар хадгалж үйлчлээд ажиллах нь цагийг загаагүй. Сарын цалин нь 40 мянга төгрөг 21 мянга төгрөг боломжтой. Бонус олгох гэдэг 7 нот 2 өдөр амардаг. Илүү цаг хийх магадлалтай. Англи хэлний хувьд TOEIC 600 дэш нотоо, Япон хэлний хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн байна. Энэ ажлын маань ярьцлага 3 сарын 7 буюу маргааш пүрэв гарагт байгаа. Тухайлбалыг пүрэв гарагийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцсан хамт хариу танилцуулагдана. Бичлэгийн мөнгөний баярлалаа. Дэмжлэгсэн.